орчинтой хүмүүс яалт ч тэнэг байх юм аа. Эгийг бүр кромплч аваа шээсэн юм шээ. Шаг эгээс өөрөг мөрөгний тухай. Ингээ ихчихэн. За арай яа дандаа ингэж яах юм. Хопсчихсэн. Шаг хопсчихсэн чи. Одоо яг нэг үтгэн оо юм гараад. Мош үг нэрийг яга авчлаа. Би мош үг чи бүр 7 6 7 дахь ингэсэн. Манай 23 дээр л их ирдэг ус. Тэр чинь төөжгөө гэдэг байхгүй юу? Төөжгөө одоо санчир ах шүү дээ. Тий. Төөжгөө одоо тэгж байгаа байхгүй юу? Бид нар чинь 23-аас момог нэгтгэл тоглодог. Тэгснэ талбай дээр чамаа мөнх төвшин гэж дуутахаар айгүй ядаргаатай мангар урт юм. Мөнхөө гэж дуутахаар шал хөдөөний тасгаад байх. Яах вэ? Гэт уугийн төөжгөөр хоорондоо юм хэлсэн. Зүгээр л ингээд бод суужсэн. Муу за мошо гэж. За чам ингээд нүнээс ш мошо гэж. Тэгээд баг нөө нэр өгж байгаа юм шиг. Хүүхд нэр өгч. Төөжгөө тавьчих нэг ангил уу. Гү. Дээтл. Уугийн тэр хоёрын ярьж байхад би сонссон юм. Мошо сакс тоглоддгоо гэсэн ингээд. Зүгээр нэ барьны гадаа тавчихтай шидчихсэн. Мошог олж илрүүлсэн шүү дээ манай хоёр ч. Скаут хийж тээ барьны шид хийж явж байгаад мошог олж илрүүлсэн хоёр биш. Сандалтай гадаа шидчихсэн гэсэн. Тэр чи уугийн бүр гоёор сэнстэй малга юу өмссөн байсан. Тавчихтай байсан. Яасан юм. Тэр мошог чинь мулааны луу хэлсэн гэсэн юм шүү дээ. Тэгж бол анхандаа хэлээгүй. Тэгсэн сүулдэ тэр мошог мулааны луу муу болж таарад ингээд явцсан байх. Мулааны лууг нэрэ мошог шүү дээ. Тэ шүү дээ. Мошог. Хөдөлгөөнтэй гарна. Яг л зүг очиход өгсөн биш дээ. Тэр үед ч хөдөлгөөнтэй байсан баха. Мом магнит гэдээ байсан шүү дээ. Мом магнитээс Ази бол байгаа. Юу Ази бол байгаагүй те. Би нэгдүгээр сургууль. Нэгдүгээр сургууль байсан. Яг хоорондоо үздэгсэн. Нэг мом магнит хоёрчд ер нь манай үед хоорондоо үздэг байсан. Андаа 89 88 оных. 88 89 оны. Тэ. Бэби чи наримтл дээр л их харагддаг шүү дээ. Тэ. Ийм ийм турхаа байгаа шүү дээ. Ийм фит байгаагүй. Тэ. Нилэн жинтэй байсан шүү дээ. Нэг 193 өрсөн. Тэгээ одоо ч нэг 74. Үу 93 ба. Өөрийнхөө өндрөөс 20 кг. Тэгэл болигээл баг үтгэсний 2 бэлтгэл тэлээ. Хоол мод нили хассан. Тэгж шүү дээ. Солон жил бэлтгэл хийдэж штэ манай ч бас. За авраг авчлаа штэ тэгээд. За маа танаа. Тэ одоо нэг ажилдаа буцаад орсон. Бишний санхүүгийн байгуулалтад ажилладаг. Нэг энэ жилийн Монголын хамгийн шилдэг сагсч ингээд яриад л штэ. Яасан гэсэн чинь хоёр дээд түвшний хоёр лигт нь хоёрд нь авраг авцсан. Тэ. Долоод нь. Дандаа долоод л тоглох дэр нухаа хийцгээд. Чинь 300 шидэг хитэн орох. Яан зүр дээр нэг 60 70 хүртэл бол хийнэ гэдэг. Я 200 үдийн нэг чинь 300 гаас. Хэдийн нинэ? 60 70 хүртэл хийхлэх. Тэр чинь 200 үд орох. Хөөхтэй азаас юу вэ? Мостер нэг үлгэр домгоч юм яриад байдаг чинь хэд дараа чийсэн гэдэг нь 3-аас. Мостер. Мостер үл хаана худалдаан дэр юм уу? Тэг чи юу гэдэг? Бэлтгэлдээ даа шийдсэн чи. Худалдаан дэр шүү дээ. Худалдаан дэр л. Уугийн битээ нэг бас бэлтгэл хийж байгаа 40-46 дараа чийсэн. Манай уугийн. Тэ. 46 дараалч игээд торгуул хийд дараалч 46 дараалч ине ёо яриад байна. Тэр нөө нэг ариук ах байна штэ солгаа ариук ах солгаа ариук ах ч гэдэг хит хийсэн гэнэ нэг тоглолт нь тэр одоо 3-аас 49 штэ 158 оноо 158 ёо пүү тэр яг нөгөө баг нь жоохон бонус баг байсан уу яг үндэ тэр чинь бонус байсан ч гэсэн тэгтэр тэр чинь бас тийм л тээ тэр 40 минутын 3-аас 40 мэдчих юм уу 40 минутын 40 тэр чинь тэгээд нөгөө баг нэг давтлан бас уцаад нэг очиод хамгаална бүтэн талбайд гүүн тэгэл тэр чинь янз бүрийн асуудал байгаа шүү дээ тэгэл тэр асуудлуудыг даваа гарцал байгаа юм даа тэгэхээр тэр чинь юу л байсан гэсэн шүү дээ тэдний баг нэг доод үе бэлтгэх гэдэг нэг хоёр багтаа олцсон байсан юм уу даа би сонссноор тэгж би сайн мэдэхгүй тэр хүмүүс дээр хараагүй юм чи тэгээд доод үе бэлтгэх хоёр багтаа олцсон байж байгаа тэгээд доотлих нэг тийм л юм ярьдээ шүү дээ. 40. Яа, 100 оноо авсан шүү дээ. Тэр чинь нэг юм шиддэг техник нь сонирхол байдаг юм шиг. Тэгээ жишээ нь ингээд хамгаалагчтай сайн шиддэг. Сул сайн шиддэг гэдэг нь 200 авдаг шүү дээ. Тэ. Манай лиг манайх ч биш, ер нь гадны лиг мэг идэрвэ. Нөгөө нэг ингээд цуралтын офис цурал эхэлдэг шүү дээ. Тэнгүүт ингээд нөгөө нэг 2-0 мөл болгоод 3-1 мөл болгоод нэг тава хожид эхэлдэг шүү дээ. Тэнгүүт нөгөө нэг баг магаараа хөөрөөд за ер нь усчлаа гээд гараад шоотчдаг нэ. Тэгээ бариулж хожигдсан тохиолдол мохол магар их үйдэг шүү. Аа тийм байдаг болов.
нэг одоо яг санаа болж байгаа. Дандаа мэдчихэж байгаа. Дандаа дутуу байж байгаа дандаа хөдсөн юм чинь. Түрүү жил чинь манайх хасыг 3-1-ээр хожиж явж байгаа 4-3-ээр хожигдсон шүү дээ. Гэхдээ манайх тэгээд шоуд шмоуд. Тэгээд нэг бол шоуд юм хаа. Тэгээд манайх ерөөс тэгэж юмгүй гэдэг. Тэгвэл маа дасгалжуулагдсан баяр цогт тагцсан юм. Монгол юм хатаг чангаар алдартай шүү дээ. Тэгээд ер нь яг яс ингэдэд явж байгаа. Ер нь жоохон зүгээр юу ячдаг гэдэг. Юу ядгал ах л та. Жоохон бэлтгэл мэлтгэлээ татаал нэг арай нэг багсгаал. Ачаалтын жоохон багсгаал. Тэнгуут нөгөө нэг удирлын төш хийжсэн бэлтгэлээ багсгах чингууд ч нөгөө хүний биеэр нэг зүч нь жоохон дасгаа олчд юм болоо тийм. Тэгээч юм гэдэг нь тийм. Би бас сэтгэл санааны нь тайвширдаг байх л та. А тийм бас нэг ер нь бол 3-1 болчихор ч за ер нь бол дав болчлоо тийм. Түрүүч л яг 3-1 болчоод за төв урагцтай баг гарах юм байна да. Гэц дараагийн юм бодсон байж байгаа манай хаслаж чадчих. А ерөөс нь шаудаг биш. Тийм шаудаг шүү. Яагаад чинь төв урагцтай гарах бол манайх чинь бас үдшижсэн шүү төв урагцтай. Ингээ танаа чинь бас хоцроод явдсан байхгүй. Тэ нэг хоёр яг ээлжлээд нэг хоёр нэг хоёр гэж явж байгаа. Эсвэл хоёр аж гүцэл. Эс тэр нөгөө нэг сая юунд байсан? Танаа багт байсан. CJ Giles гээд нөгөө тэр дэ лекст болчихсон юм. Лекст байсан. Би юуг нь харсан? Би хараа. Тэгсэн чинь тэр нөгөө нэг NBA-ийн хөгжлийн лиг гэдэг шүү дээ. Лекстийн тэр багт л байсан юм байна. Ер нь одоо Монголын шүүгчдгийг юу гэж боддог вэ? Шүүгчд ер нь хэрэг вэ? Шүүгчд төр амар асуудал гардаг тийм. Шүүгч төр илүү н асуудал гараад байгаа шүү дээ. Тийм. Шүүгч нар бас жоо удаа хөгжөд тамирчид нь бас арай илүү хурд хөгжөд. Шүүгч нь хоцроод нэг. Арай хоцроод энэ удаа л гэсэн бодолтой байдаг шүү дээ. Аа. Гэтэ бас нэг үе одоо л нэг SP Center ороод чи бичлэгмчлэг ухраад үздэг байлаа даа аваа тийм. Биясаар яг сүүлд нэг тайлбарлагчдаар сууж исэн чинь үржирэл бичлэг үзээ гээл тэгсэн чинь бас гоё санагдсан. Тийм болсон байл шүү дээ. Чи бас тамлын бичлэг үснэ гэдэг чинь гэтээ бас амар хэрэгтэй зүйл шүү дээ. Өмнө бол тэгэл гэхдээ энэ чинь бичлэгийг чи байнга үзэхгүй л дээ. Сүүлийн 2 минут, 2 минут энэ төрөл үзсэн. Тэнгуута алдаа малдаа тэрэн дээр бол үзэхгүй. Зураас мраас гэсэн юм. Миний гарнаас гарсан ч юм уу. Тийм тийм дээ үзэж байгаа. Гэхдээ сүүлийн 2 минутанд бичлэг үзнэ гэдэг чинь л хэрэгтэй. Та бас бол тээ. Үшин фипат бандлсан фипата асуудалтай энэ чинь 3 харьц 3-тай холбоогүй гэдэг юм. Уусна. Холбоог. Холбоо. Хоёр тустай тустай холбоо олчихж байгаа байхгүй сагсна. Тэгэл ультра ахаад яч. Тэ. FIBA ч өөрөө тустай 3-3 гэдээ бастал. FIBA 3-3 гэдээ тустай. Тэрэнд орж исэн үү? Лигээс өөр нь орж ирсэн юм шиг. 3-3 тоо. Тийм. Орж ирсэн. Энэ анхны Ази аруутанд явж ирсэн Катар ло. Аха. Тэгээ тэнд нэгдүгээр суулын BIM нар маань танд дэс Тэмүүжин гэдэг нэр нь зарлаа шүү, тэ. Тийм тийм. Тэр бид нар явж ирсэн. Тэгээд сүулт төрөө жил 2 жил юм болор тулгад байлаа гүлөө. Аа үгүй боги битэрс болох нэг Америкт нэг нөө Nike гэдэг тест. Тэгээ Nike-ийн нэг нэрэмжт 3-3 бас байхгүй тест хэлсэн гадаа. Аа. Гэхдээ тэр нь юу юм блэ? Юутай. Өндөр заацсан. Аа одоо метр 92-оос доошо дэше. Аа тэгэн гоота мэрэгжлийн тэгэн гоота сонирхч гэдэг дөрөв ангилтай юм байна. Тэгэн гоо бид нар болохоор мэрэгжлийнх нь нөө 92-оос доошогт нарсан байхгүй. Тэгээ тэр бид нар одоо өндөр нь 92-оос доош гэж юу? Тий. Олортлох ч юм уу 92-оос доош. Харин тий, тий юм уу? Ууса тэгээ 92-оос доош тал орсон шүү дээ. Тийм блээ, нэмэлх. Боги 92-оос дээш 92 зөв. Тий, ууса яг хэмжүүл үү? Тэгээ боги өөрөөгөө нэг 95 6 гэж бодоод өгдөө. Тий. Боги чи нас нь маний шиг бол явцсан тий. Ах үст тий. 87. А тийм үү? 87. Тэ бас өөрөө явцсан гэж бас бодоод байна. За баярлалаа. За амбах шаарсан шүү дээ. Одоо өнөөдөр ч юм одоо ч юм бас нөгөө нэг 3-3 болоод байгаа шүү дээ талбай дээр. Системөр дэлхийн авраг болоод байгаа шүү дээ. 18 нас. Тэ 18 нас дэлхийн авраг. Тэгээд тэрийг үргэлжлүүлээд бас нэг Grand Prix гэх тэмцээ нэг мэрэгжлийн тэмцээн болох шүү дээ. Challenger. Challenger тий. Лон болох challenge. Тэрний чинь төрүүлжлэхт нөлөө тэрний өмгчлэхт нөлөө. Манайс өртөгч гой өрнөжлөнг орсон шүү дээ. Алаалсан шүү. Ороод алаалсан. Тийм. Яг 5-5-аас шал өөр. Шал өөр. Контакт матакт нь ерөөсө шүүгчнийх нь үлэхстэй. Энийг бол үлэн, энийг үлэхгүй гэдэг мэдг нь шал өөр. Шууд ер нь нэлээд юм байна. Маач ч удаа Аз дранк хэдэд төвж байна. Одоо 2-т тоглолт байсан юм зүйл шүү. Гэхдээ сүүлд одоо сая яагаад 2-т л орсон бэл. Яг үндсэн сагсан. А үндсэн сагсан уу? Рагдаг байхгүй шүү. Байхгүй юу? Би юунд орохгүй юм. Шаалын аврага. Маахын энэ легон руудаа яаж авд юм бэ? Яаж шалгаж холбогдож мэдж авд юм ер нь? Өөртөө холбогдд юм уу? Эсвэл бид нар өөртөө тэр гадаад дотоод байгаа хүмүүс нь бид нар сонирхолтой юм уу? Яг хоёр нэг агентууд байгаа. Тэр агентууд л нэг хэдэн агентууд бид нар өөртөө бичээд ийм байрлал дээр ийм тоглогч хайж байгаа.
Тэгэл тэрний дагуу юм хэлээ. Агентуд нь санал болгоо. Тэгэл яриана гэж. Facebook дээр free agent players гэдэг группуд байдаг их байна. За. Тэгээ тэнд чинь тоглогч нар өөрсдийнхөө бичлэг мэдлэг одоо юу гэдэг юм те өндөр мөндөр бүх юм танилцуулсан юм а тавьчихна. А тэгээ дээрээс нь бараг цалингаа хүртэл явах уу? Яг нь салингийн бол дараагийн төвшн яг сонирхож байна гэх юм бол ярилцчих байгаа юм л да. А тэгээ дээрээс нь одоо энэ Монгол руу нэг тоглогч нарыг авчираад байгаа нэг хэдэн юунууд байгаа. Эйжентүүд байгаа. Тэдэрт нэг 101 хүнд нэг 50 60 тоглогч байдаг. Тэгэл тэнцэрээс өөртөө бичлэгээ явуулаад тэдний нүүзэл судлаад тэгэл хоорондоо ер нь харьцаа хэрүүдтэй легонруудтай хоорондоо их муудлаа зүйлсаа хэлдэг. Яан зүйлтэй тэр легонрууд ер нь бол ингэч л байгаа юм л да. Гэхдээ Америкд ирэхээр чинь Монголын сагс харьцааны соёлтой гараад ирсэн нэлээд ирдэг шүү дээ. Тэг гайгүй хүмүүс байгаа. Соёлтой соёлгүй гэдэг. Шашнаас л болоод ирдэг. Би бол харууд гэж легонрууд бол тэгэж бод. Яг шашнаас л болд юм болов уу? Тэр нөгөө нэг Христ чинь нэг тэр бүр норм зорм. Тий, тэр нь болохоор бүр ингээ тэ даруухан бид. Даруухан одоо гадуур дотор явдаг уу, илүү дотор ааш зам байхгүй. Тим хүмүүс бол байгаа хөх. Тим хүмүүс нь бол бүр ингээ ямар ч асуудалгүй. Яг л ажиллаа л хийнэ. А зарим нөхдүүд нь болохоор нэг сайхан гарууд бас ирж байгаа хөх тэ. Баар мар, клаб, клабсэл ингээ явж идэг юм шиг гарууд бас ирсэл байгаа юм л да. Хөдөлтөө яах вэ? Баар ирсэл юм. Тэ их юм бол. Э хамар хамаа. Ажиллаа хийж ивэл мань ирчих хамаагүй. Зарим нөхдөд хөдөрчихөж байгаа хөх. Хөдөлтөө индрээд байгаа юм ба. Би ч клабд ажилладаг, бүтээр ч хамт ажилладаг. Ер нь баарнд тийм нэг харагдхаа байцсан тэ гадны бивэнрууд. О манад л чокод л нэг орж ирээд байдаг шүү дээ. Тэгтээ ер нь бол ер нь тэгтээ шавж байгаа гараа зөндөө ирдэг тий. Тэгээд өмнөдгөөд хараад ч болон бас арай легонрууд ч болохоос арай нэг өөр гэж бодоод байдаг. Тэгтээ бас ер нь бас нэлээ ууж муудаг. Тэр нөхдүүд бас байна. Тэдний нөө Монгол залуучууд сохчготой очоод маа бас муудалцах гал зэрэг. Оо, тийм бас зөндөө гардаг шиг лээ. Нөгөөдөл нөгөөдс нь бас муудалцчих. Тийм хаа, тий. Хамаагүй тиймэрхүү юм зөндөө гэдэг шиг. Хамгийн анх нөгөө Кемарли гэдэг үү? А тий. Тэр нь анхнах гэж явах уу? Тий штэ, тий. Джефри Кемарли гэдэг нь Лекс гэдэг нь. Кемарли амар шоуцсан байсан ба. Манайс тэгэж 1 2 дугаар хүрсэн л үү та. Тэр яг л баг, тий. Би ч бас амар шоуцсан байсан гэдэг шиг. Кемерли чинь хамгийн удсан уу юу? 2 жил болчиход байсан. Эхний 2 жил. Тэр нөө Джефри чи Кларенс Джефри те. Би одоо Facebook-ийн найз ахгүй. Тэгээд тэр чинь нэг юуны тэнд нэг бар байдаг байсан. Мойсийн дөрвийн уртад байдаг нэг бар чи юу лээ. Одоо байхгүй. А Брикс те. Тэр нь бүр ингээ байр байж идэх гараад байгаа шүү дээ тэр. Би ингээ хаяа оронго тэр байж л тай. Тэр нэг тийм гараа би зэрэг аймар сайн санд юм аа. Манай лавс юм. Аватар тоглох шүү дээ. Хамгийн их ч одоо лавс нь. Тийм баха. Лавс нь хэмэнс. Хэмэнс тэр хоёрыг дэрнэ ойрлцал тий. Лавс нь зөвхөн хэмэнс. Лавс нь ч аймар ингээ өөртөө гүйлгээ ухаан бизнес өтөхөө мөтөхөө. Харуудынхаа бүгдийнхэр үсэнд мөнгөөр гастаа гэж байгаа. Дэжтэй авчирч байгаа юм. Гур тэр өөр уучраа олцсон аа гүр. Үнэн дээр уучраа олцсон. Бүгдийн үсэнд засна. Тэгээд тэр нэг Facebook дээр Hammond Labs гэдэг Монгол дөрөнг хамгийн хэрэгтэй соёлыг байна. Тэр хоёр дээр найз ихгүй. Аа тэгсэн чинь нэг стори оруулсан. Хоёр нөхөр цог бэлтгэл хийсэн байна л да. Тэнгуута Монголын лежендүүд мэжендүүд цог бэлтгэл хийлээ мэлээ гэдэг тайлбар байл бидтэй. Амар стори оруулсан би мөр. Яах вэ тэгээд? Нарийн бари Монгол болсон. Азаар нь хэр харилцаад байдгүй. Гадны тоглогчтой. Гайвэ. Багтаа үсэт бол энэ бол харилцаад байдж шин. Холбоо төвд. Бүр найз болчихдээ шүү дээ. Тэд нар тэгээ яаж юм Монгол эмэгтэйчүүд хайртай мэртэй болж гин. Хайртай дуртай энэ гэж асуудал гарах уу? Энд Монгол дуусах байхгүй шүү дээ. Суусан бол ахгүй. Суусан бол ахгүй. Суусан гэж. Түүний эмэгтэй охтууд нь хайртай гэж салахгүй охтууд байна уу? Та нар л мэдж байгаа. Бага хоц зүндөө. Зүндөө байгаа. Тэгэд ямар ч ашиггүй хайрлалт байгаа байхгүй. Яаж ч нэг гайгүй том бие мэгтэй хармаар хүүхд мөхтэй гаргах юм бол дараа нь Монголын сагсанд ирэхтэй байхгүй. Бас тийм. Нэрээ ямар ч тийм биз дээ ямар ч тийм нөгөө нэг юуг харилцаад байхгүй. Дараа нь үр дагавар нь нэмэх юм байхгүй. Ашигтай байхгүй. Харилцаад тэгэл. Манай Дуайт Ховардын хүүхдүүд ч одоо Монгол төрцөн нэлээд настай явж явах хэвээр байна. Үгүй. Би яриад байгаа шүү дээ. Таа ч нэг дэвтчихэд явцсан байна. Надад тийм дооч сугараа авсан. Тэрнээс хойш гарын доошо. Монгол ирээд цаашаа сугараа авсан.
Тэгэл дэвтчих мэвтсэн гэдэг. Йоо. NBA тоглож байсан хүн би юу анзаарахгүй байсан чи NBA мэд тоглож байсан хүмүүс аягүй хэрдэг болсон юм биш үү? Нэг өнөр утчаа. Миний сайн мэддэг нөгөө нэг Smash Park гэдэг. Smash Park-ын дараа нь нэлээд хөксөн өнөрсөн. Тэгтэл амар байсан тий. Smash яг NBA-д бол сайн байсан шүү дээ. Хэр. Andre Brown ч бас тоглосон. Andre Brown гэдэг Memphis-д байсан. Тэр бүр 2 жил 2 өдөрөөр 80 хэдэн тоглолтод оролцсон. Бараг 60 хэдэн гаранаас тоглолцсон. Тэгээ дараа газал өрөн гот газарны солилцоо болсон тэр нь тоглож байсан. Ажиж байсан. Тэгээ бас өгчтэй ирсэн. Ер нь 50-ийн үед 35 гөрөл хэцүүдг үү? Мэд гоо дээр хоо хүнээс л болдсон юм шиг болоод шүү дээ. Одоо одоо сэтэх чин 38 өстэй байхгүй. Харин сэтэх юм байна гэдэг тийм. Намаа жоон багт байж гисэн. Одоо байж л гэдэг. Бараг улам залуухан харагдсан. Тэгээ нөгөө өөрөөхөө биеийн дарчаатай байгаас л болсон юм шиг. Маа нэг ихч би лиг үтчихсэн чинь сэтэ хакарчихсан байхгүй. Биш энэ дээр юм бишлэг тавьчих юм. Гүү одоо гарч штэ гэдэг. Гүү я энэ одоо намайг ройтон багт байсан тий байсаар л байхгүй. Гэтэ Монголд барь хамгийн хөксөрчөөд яг нөө мэржлийн төвчөнд тоглож исэн хүн барь шараахлах тий. Шараах чи хил үртэй тоглосон бай. Бэдэг юм дээ. Сүүлийн жилд нь цог байсан штэ. 42 минут. Шараах чи өрд 70 2002 цааш тээ. Яа. Тэгэхээр чин 2010 он хүртэл 10 он сүүл тавсан шүү дээ. 33. Айгүй шаттай чацсан хөхөдөөс айгүй л шүү дээ. 37 молоо. Тэр сэтгэл амар буруу батж. 33 тэр гайхалтай. Ийм байсан юм байна. Одоо 90-ийн донд болохоор одоо энэ тамирчид эрт цодог тайлдаг байсан юм шүү дээ. Одоо дөнгөж нэг 30 гараа ч юм уу 32 мөр ирч юм уу. Одоо болохоор нөгөө насжилтанд арай жоохон тий үнэд тий хэрэгж байгаа бэлтгэл тэгээ 100 бэлтгэл хийх мэх ч юм уу тэр ерөөсөө хамаарал ер нь арай бас нэг 2-3 жил тоглох боломжтой болсон юм шүү. Маад юм бэлтгэлийн нэгдсэн бааз маз гэж үт юм бол. Багш бол тэгэл тамирчид өөртөө хуваараа заалдаа тоглоно фитнесээ юм. Тэгэл ер нь хийдэв. Тиймэрхүү юм яригдсан уу бэлтгэлийн баазтай бол шүү. Сагч магчтай дэмжээ. Эсвэл ойр үед хийхтэн гэл нэг ярэмэр байдаг даа. За тэрийг бол ингээд зүгээр залуу одоо яг нэг тухайн үед сагс сонирхдаг сагс тоглодог байсан хүмүүс бол нэг ахнаар ууга шүү дээ. Яг маа дээр илүү ахнаар ч юм уу. А тэр Баттур Маттур ч юм уу тийм. Тэнүү мэнүү ч юм тэнүү ч бас тоглодог байсан шүү дээ. Одоо тэд нар болохоор арай бас нэг сагсыг арай өөрөөр харж байгаа хөөх тийм. Одоо цааш нь залуучтайгаа яаж хэмжүүл яаж явуулах юм болох гэдэг харж байгаа хөөх. Яг гэдэг харж чинь тэдрийн дээд үйл хэрч одоо та хоёр холбооны хүмүүс олчих жоохгүй. Тэгэл одоо тэд нар хоорондоо уучраа болохгүй яваад байна гэдэг чинь тэрийг ярих завгүй л яваад байгаа юм. Энэ хоёр холбооны асуудлаас одоо тамирч хэрэг хөргөж байна. Амар. Амар. Хамгийн хөргсөн. Тэг. 2014 оны Нижоны Азийн наадамд 8-д орчихсон Монголч аа. Тэг тэрнээс ч 18 он хүртэл ямар ч тэмцээнд оролцоогүй ч болсон. 4 жил. Юу ч оргүй. Тэрнээс ч өмнө бол нэг холбоо таах юм бүх тэмцээнд явдаг хэрэгтэй зүү Аз Маз. Тэгээд ер нь Хонконг Монгогоо хойддаг болсон. Яг юу ранк манк олоод Ази аврам авахд орох боломжтой болсон үеэр нь яг хоёр холбоо асуудалтай болоод тэгэл байхгүй болж байна. Тоглогчтой холбоо байгаа шүү дээ. Тоглогчтой холбоо одоо л нэг арайгаа их төвчж гайгүй болж байгаа байхгүй. Тэргүүн юм бэ? Мэргэн гэдэг байхгүй. Тогтсон холбоо тэгвэл өөрөөсөө шаардлага тавиад байх зүгээр биш юм. Хоёр холбоо. Тэгээ одоо ер нь бас одоо тэрийг яг л ер нь зорж байгаа байхгүй. Одоо ер нь за хоёр холбооноос хамаарал зүгээр тоглолтын холбоогоор ингээд урагшаараа явуулсан. Эмбид чинь тоглолтын холбооны тэр гүн чинь Пош шүү дээ, тийм. Фишер байсан шүү дээ. Крис Пол, Кристоф Пол, Фишер байсан. Фишер байсан. Тийм, тийм, тийм. Тэгээд тэр чинь нөгөө нэг юу локаут хийдэг жид мэл чинь тоглолтын холбоотойгоо тохирцоогүй болоо локаут болсон юм байлээ шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь бол тийм боломж байх шүү дээ. Харин тэр зүгээр юм биш үү? Маа тоглолтчдод тэр гол тамирч торондо бүгдрэл нэгдэхсэн тох. Тийм, тийм. Мэдлэн тэгээд байна уу? Монголд ч нөгөө нэг багш магшаа дагаад аа харин тий. Нэг тийм асууд гарч ирдэг хөө тий. Энийгээ бодохгүй бол болохгүй, тэрийгээ бодохгүй бол болохгүй. Яг тийм асууд. Чи Монгол зам байхгүй. Одоо нөгөө нэг 3 эсрэг 3-т ч юм бол тэгээд нөгөө нэг юу ч тулгаач багш шүү дээ тий. Тий, тий. Дандаа чи тэгээд нөгөө багшийнхаа өдөрс юм ингэж гэж болохгүй гэж асуудлууд үүсдэг. Гэхдээ уул нь одоо саксаа болоод явах юм бол аль аль нь ч гэхлэхгүй багшааг өгөхгүй зүгээр яг тоглогчд нэг талдаа гарчих юм бол болох гээд байхгүй уул нь яг одоо. Тий, тий. Ерөнхийдөө одоо тоглолт
Одоо тоглолттой албаа гээд ерөнхийдөө за мэрэгхэт эдэлт нөгөө тэгэл ер нь одоо ингээд бид нар за яаж нэг айтайхан болох уу гэдэл яанд ярьчлаа л та тий. Тэгэн гутаа ямар ч гэсэн бүх хүмүүс одоо Монгол гайгүй дээд төвшн тоглож байгаа бүх хүмүүс санал тавина л та. За одоо ингээд хөдөлгөө ингээд явъя. Одоо багш аа мэвэ бол ёо тэгээ одоо загсны хадлал ингээд явъя гэдэг саналыг тавина. Тэгэл тэрэн дээрээс л ер нь хүмүүс мэддэх баг л та. Яг явах юм уу яах юм цаашаа. Тэгэх юм бол одоо жишээл одоо энэ сая энэ гой дээдлийг гээд босч штт. Энд тоглосон ер нь бүх багийн тоглогч нар ер нь л тоглогчдын албанд одоо ерөнхийдөө бүгд заах гэсэн л байгаа. Тэгээд дараа дараагийнхаа алмыг хийгээ явах юм бол заавал холбооноос хамааралтай биш бид нар өөрсдөө лигээ хийх боломжтой болчих жоох байхгүй. Манай тамирч санчир явьсан байгаа гэж байна. Ер нь гадагшаа явъя гэхээр холбоос үлдээ юу нь хэрэг үү? Та нар өөрсдөө хэр сонирхолтой байд. Одоо л айгүй болж байгаа. Тийм юм. Ер нь анх ч нэг шарвах цай Америкт байж байгаа. Тийм. Хурандаа гэдэг нөгөө юу гэж шоуны Харлем. Харлем шоу. Тийм Харлем. Тэгээд тэр ер нь шарвагч энэ тэр утгаараа бас нөгөө нэг бас нэг легонд тоглож байгаа бол тэр мэд явж байгаа шүү дээ. Чекч үлээ тээ. Тийм. Израиль бас. Тэгж явж байгаа. Тэгээд тэгчих яах вэ шарвах нь Америк мэмэх байсан болохоор өөрө тэр талын мэдлэг зэдлэгээ өөрөстэй олоо авсан. Тэнгууд санчри ч бас нөгөө нэг хин эдр уугаар ч бас ер нь холбосон гэдэг тийм. Тэгээд эсвэл шүү дээ. Тэгээ тийм хүн холбоос үлбэтэй жоохон клиенттэй хүмүүс ер нь тэгж зурчилж байгаа. Одоо сая сүүл одоо их хуул гэдэг хөөхтэй Европ явах болцсон. Одоо энэ 6 сар ихэд л орохт явах бах. Тэгээ Европ бас гайгүй ер нь ирээдүгээ бэлддэг. Том клуб нь бол цаана том тэмцээнд дөрөнд ордог гайгүй клуб энэ дэр доотлын багт нь очиж байгаа л байгаа юм биш л дээ. Тэгээ ерөнхийдөө одоо бас ингээд хүмүүс гайгүй болоод байна л да. Сая Батбаар гэхэд солонгосын лигт байна. Тэгээ 50 ч бас хэд хүүхдүүд сурж байгаа юм билээ шүү дээ. За яг оюутан болоод сурж байгаа жоо. Дээд төвчөнд нь тоглож байгаа гэхэл Бат 2-оор одоо явах уу явах гэж байна. Тэгэл дараа дараагийнхын хүүхдүүд гарч ирэх л байна. Одоо нөө инхи од маань NBA руу явах хүн гээл. Найдлага тавиад байгаа шүү дээ. Facebook од болсон юм шүү. Тэ. Өөрөө хөөрхөн тийм сошиал маш юмдаа өөрөө их ихтэй. Айгүй шүү. Ер нь зөв одоо нөө хүүхдүүд чинь тэр тал руу амар их. Тэр нь давуу болчиход байгаа шүү. Давуу тал болчиход байгаа шүү. Тийм тэр инхи одыг гарч өөрийгөө айгүй ихтэй гэж супортлдаг юм билээ шүү. Би юм хийлэгэл тоглолтоо бүгдийг бичүүлнэ. Өөрөө тэрийг эдитлээд хийж мэгэд идэм билээ шүү дээ. Би нөгөө нэг Instagram дээр тагдаг аахгүй юу? Тэнгүүд ингээд өөрөөхөө бичлгүүдийг байнга оруулдаг. Тэнгүүд тэр чи 2 м 1 см юм билээ шүү дээ. Өндөр. Тэгснээ Америкийн багт point guard юм байрлал тоглолт юм билээ шүү дээ. Тий. Тэгээ ингээд айгүй гоё тоглолттой. Тэгэл ингээд энд байгаа хүмүүс л ер нь 2 м-тэй Монголын ийм холбогч гарч ирж байгаа. NBA дорно морно. Гэтэ коллежд бол би бол орчих гэж байна. Яг NBA-г бол коллежд коллежд одоо бол чинь 10 жил төгсөх болоогүй шүү дээ. Тэгэхээр 2-3 сургуулиас санал ирсэн гэсэн. Тийм. Сайн сургуулиуд тоглоулъя. Тэр чинь өөрөөсөө тэр Америкийн хөөр нөгөө багта бүр лидер юм шүү. Тийм. Одоо энэ ер нь саксны багууд чинь бүгдээр том клуб болоод байгаа байхгүй. Одоо Атугийн ерөөсгээд Атугийн сургуулийн баг. Тэдний ч одоо ингээд төв байсан ч тэдний холцсон. Төв байсан нэг давхурт нь ингээд том дараа басынтай дээр ингээд кроссфитийн том танхимтай дээдлэлтэй заалтай тэгээ бүр яг нөө баазарх уу яг нэг тийм саксны бүр тийм болгож байгаа хөөе. Итүүгэн бол саксныхтай амар ач холбогдол гэж оролцдог асуугаа байхгүй. Сургууль дотроо заалтай дээр хажуудалтай нөө видео бичлэг үздэг өрөөтэй доотлоо фитнестэй тэгээд плей-офф мод гарчих юм бол сургуулийнхаа дээдлийн байранд байрлуулцдаг. Ер нь л итүүгэн нэлээ саксны ач холбогдол одоо багийнх нь автобустай багаараа бүүнөр адилхан жихивч мэхвчтэй ирмс мэрвс гэлтсэн. Тэгээ бүгээр автобус мотобуст яваад оюутны баг гэхэд бол бас хөөрхөн болчихж байгаа хөөх. Тэг чи одоо манай дээдлэгийн багууд автобустай баг байхгүй л байгаа шүү дээ. Үндэ нэ. Өөртөө л. Тэ. Ер нь яг тэр талар нь бол айгүй сайн хөгжөж байна уу. Бид тэр спортын төрөнд гэсэн дээр зогсоол мөхсөлийн асуудал очих үзик хэрэгцүү юм биш шүү дээ. Зогсоол боо юм болж байгаа. Хол тавиад очингууд бас тэгээл тэр чинь үү хилээд нилээд заавад орлоо гэхэд суудл байхгүй. Тэгэхээр ордонч гэлэх нь хаа чинь ямар ш ажил хөдөлсөж байгаа зөксөл юм асуудал. Тэр үед л одоо тоглолчд орох гэж авч байгаа шүү дээ. Ер нь бол ордон л байгаа шүү дээ. Тоглолчдод ийм унааны цай мэ гэж үгүй юм байна. Хүн дэж үжиж байгаа л тэгээд байгаа шүү дээ. Гэхдээ би мөнх төвшин байна орё гэхэд яах вэ? Үгүй тэр чинь юунаас анхуулаад бүр үгүй ядчих тийм байлээ. Тэр нөгөө нэг зөксөлийн нөгөө хоёр талд байдаг нэг ихчээд шүү дээ. Тэдэр чинь үгүй ядчих тийм л шүү дээ. Би яг нөгөө нэг машина оруулах гээд зай байхгүй ингээд дотор нэг их хэсчихэж байгаа буцаа нөгөө алгаан гарч идэх байхгүй. Тэгсэн чинь аа яста энэ муу тоглогчдын машин байгаад на тоглогчдын машин өдөржингөө очих гэсэн ядаргаатай маа яг юу гэж байгаа юм бэ? Бүр тэгж байгаа байхгүй. Би тэгээд оо за энэ тоглогчдын өөрхөө зовд юм байна дөө.
Э тэр нөө нэг бас нэг бизнес энэ шүү дээ. Зогсоолын мөнгө гэсэн чинь нөгөө хэд нэг хэсэгтэй. Заримдаа хэсэгтэй гоё. Ани амина гэдэг энэ ч өөрөө л юм. Заримдаа сүлд заримдаа муудаж байгаа юм шүү. Нэг очлоод ингээл оройдлыг дуусан дараа гарч байгаа шүү. Зарим хүмүүс нь наа хүмүүс чинь энэ ордонд яах гэж машин тавьсан бидрийг үзгэр тавьсан юм байсан гэж баг хэрэгэлдэл гарч байгаа юм шиг. Нэг нөгөө тэр надаа урамтай ингээд. Тэр бол хамаагүй. Анаа нартай найз болох хэрэгтэй л дээ. Зарим анаа нартай найз л дээ. Мөнгө тасаа аавны яа. Яри дээр яг тэгсэн юм аа. Аа нэг ядрагатай тэрний хэдэн машинууд ингээд өдөржингөө тавьчих юм. Тамистын тоглолцтын машин гэдэг. Тэгээд тэргээ тэнгууд нар гэрийн асуудал гарчсан шүү дээ. За ар гэрийн асуудал бас бол одоо чи наа сагсаа болмол гэсэн юм хаяа гарч ирнэ лээ. Энэ миний хувьд бол гайвуу шүү дээ. Манайс ч өөрөө сагс тоглолцдог болохоор тэгээд. А тийм үү. Зовлон ойлгохдаг. Зүг зүг. Наа бэбигийн хувьд л асуудал гарч ирэх байх та. Манай ихнес ч бас болбол бас болбол. А тийм. Спорт манай ихнес ч бас ойлгоно аа. Тийм. Хаяа бас нэг жоохон яах вэ? Тэгээ бэби бас хардталдаг байна. Нэг нь хардталдаг шүү дээ. Юу яриад байна вэ? Хардталдаг царайтай уу? Жохон торж орцсон чинь жоохон. Фит болцсон чинь юу вэ? Тэр зүгээр хэл. Эхлээд жоохон гайхаад чи юу яагаад хураад байна гэдэг. Тэгээд манай их нэрчин ч гэсэн өөрөө гоё үсэх болох шээ. Манай азач ана өөрөө сүулдэ шамтарсан бохоо. 21 аймаг гаргалт гараад 14 хоног байрлаад 7 тоглолтоор 14 хоног байрлаж. Тэгэн гот наашаа яваад ирсэн чи баг нь танд энэ аврагт л гарган гот дахиад баг 12 хоног байрлаж. Сар гэртэй байхгүй байрлаж. Сар гараа хараагүй шүү дээ бас. Яарсан чи өө хүүхд мөхтөө санаа өглөө гэцэл дамт байсан. Одоо ер нь дунджаар хийдэг. Би яаж мэдтээ. Энэ идэр надад суугаад байна. Ер нь дунджаар нэг сая байж байгаа хаа. Энэ дундж тоглож байгаа сая авч байгаа л хэрэгтэй. Сая таван. Монголын хамгийн өндөр цалинтай тоглогч хэмбэ. Гадаад уу? Таам шүү дээ бэлгүүн. Бэлгүүн санч хоёр л. Тэр хоёр л. Бэлгүүн ч 40 сая. Жилийн. Аа жилийн. Нэг үлэрлээ. Йой. Нэг үлэрл 4 сая төлсөн шүү дээ. Нэг үлэрл бол 4 сая төлүүлчихэ. Яг хөө тэгээ биштэйгээ нэг хагас чинь гэж юм тэгээ. Тэний 6 сар энэ. Таам ч мөнгө хийдэг юм шүү дээ. Таам ч. Таам ч. Атаа ээжиг авдээ. Таам ч гэдэг адилхан од статустай шүү дээ. Ацаа бид нэг их хэлчихээ. Би ч ачаа 40 мөчөр биштэй. Сар сараар нь тэгэл зайлгаа байдаг шүү дээ. А тий. Ер нь тэгтээ гайгүй өндөрдөл авах юм шиг. Гэхдээ баг багаар л тэгэл сизнер яах уу? Яг тэгээ хамаг бол хараачаа юу байгаа юм л да. Бэлгүүний чинь давуу тал нь хасын үлгүүдтэй амар олон жил болчихсон нэгдүгээр. Тэ? А тэгэн гол хоёрдугаар хасын үлгүүд гэдэг спонсор ч өөрөө айгүй доктортой олон жил явуулж спонсор болчихсон. Тэр тал нь бас айгүй давуу тал болчихсон. Босчны эд чинь өөртөө хас тоглодог юу ажилдаг үлээ хас банк. Үгүй ээ. Өтри скайтл тавьчих гэж явна л. Скайтл ажилт. Тий. Скайтл маркетинг тавьчих гэж байна. Би өнөөдөр өглөө ингээ гүйлгэж ирсэн скайтл гэсэн маа нэг найзтай зураг авахгүй ингээд. Юу вэ энэ ч одоо юм. Шин таагруу их сургуульд бол урилгаар авсан юм. Гүй би л өөрсөрөөг. Тэг би яг нэг сакс тоглолтой гэж хэлсэн чинь тэгэл за тэгвэл ороод иргэл тэгээ хүмүлэгтэй орчихсан. Тийм хүмүлэгт. Хүмүлэгч нэг хэсэг тэгж хүмүүс өгөхдөд авсан шүү. А тийм шүү эдний уухын ч дандаа тэгж авсан тий. Уугээ төөжгөө мөөжгөө тий. Тийм төөжгөө тэгж маа параллел тийм тедрийг тэгж авсан. Уугаа муугаа авчихсан уу? Тийм тийм. Тийм тийм. Энэ ч гэсэн хүмүлгийн саксаг болсон амар болсон шүү. Тийм шүү. Төгсөө. Тэгсэн нэг хэсэг. Хүмүлгийн зүг чаймс. Гэтэ одоо бол бүр сургууль сургуульчин бол хүмүүстээ яг бүр авдаг болчихсон. Төлбөр мөлбөрийн хийх. Одоо ч бол төлбөр мөлбөрийн 50%. Тэгэхээр scholarship бүгд баг өгдөг. Ер нь хамгийн их тэгж scholarship бүгдэг сургууль юу гэдэг юм? Одоо хоёр сургууль. Дуу сургууль сети байл ах шиг байна. Миний бодлоо. Дуу сети. А их сургууль дээр үзэж байгаа. Мартын ингэж ч үгдэм юм шиг үлээ. Тэг яг саяны улсын сургууль Мойс нэг юм тавьсан байсан. Энэ жилээс Мойс гэж хүүхд авдаг болж юм. Урилгаар авдаг. Зөв шүү дээ. Тэгэхээр одоо бүр оюутан гэлтгүү 10 жил чинь бас тийм болсон байна шүү дээ. Тийм шүү дээ. Манай А манай төрсөн их чи хүүхдэнд бас сакс тоглодог хүүхдэд. Тэгээд одоо ч 2005 оны хүүхд 3 оны тий. Тэнгууд сай логарифм бай сургууль урилгаар орсон байна. Тэгсэн чинь урилгаар орно гэдэг 10 жилийн сургууль урилгаар орохоор яадаг гэсэн чинь 5 сая дэн зүг л төлбөрөөс нь чөлөөлж байгаа төлөөлөд авсан гэв. Сакс тоглолт тий сакс тоглолт болохоор болж байна. Логарифм бай сургууль бас нэлийн сагсан мөмөгт жоох хөч чаадах шиг л тий. Би очи зааланд нь тогсон чи. Амар гоё зааланд. Амар гоё. Би сорж үзэв л. Багш нь яа уугийн багш нь найз. А тий. Уугийн багш. Уугийн нэг хэдэн хүүхдүүд бэлдээлээд биш тэр хүүхдүүд нэг нэг авчихсан байхгүй. Тэгээс үүл тэнийг авцсан. Нөгөө бас нөгөө шавигаа авцсан нөгөө. Отокогоо авцсан гэж. А тийм үү. Одоо Монголын тамирчид чинь гадагшаа легонер хийж гарч нэг
ганц хоёр явсан гэсэн ярьж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо яг бүр ингээд зарагдаад авах боломж юу хэрэгтэй. Бүр яг ингээд өндөр түнтэйгээр яг би яг нэг юм сонсч байсан нэг сайхан аа шүү дээ. Волейболчин, сайхан Батар. Сайхан Батар чинь Солонгос руу 4 жилийн амир өндөр гэрээтэй явчихсан юм билээ шүү дээ. Миний сонсоноор тэр баг Монголын баг хамгийн өндөр түнтэйгээр явах. Одоо тэр үнийн дүнг нь хилээд явах. Тэн шиг тэгж явах боломж юу байна уу? Одоо Батар байгаа шүү дээ. Одоо Батар л Батар сэтгэл Солонгост өөрөө нэг багаасаа байсараад тэнд 10 жил сураад их сургуульд сураад тэгээд лиг рүү орж байгаа. Солонгос иргэн болж орж байгаа хөөх. Солонгосын лигч юм бол өөрөө заавал иргэн байж лигтэн тоглоно. Гадны легонд нэг хүн авах хэрэгтэй. Тэр нь дан Америк хүмүүс сонгочдаг болохоор тэгээд. Манайч багаасаа тэнд байсан болохоор л тийш ороход бас. Тэгэхэр чин тэр одоо легонер гэдэг утга алдчихж байгаа гэсэн үг. Бахраглаад ирсэн байгаа юм байна. Тийм. Тэгээ Батөргийн буцаа Монголд ирэхдний хаал бид нар легонер гэж авах авч үзэх юм яах вэ? Бас биш шишээд яваад чи Монголсын нэрийг гаргацсан болохоор бас тэгээ хэцүү. Яг нэг хоёр хэрэгслийн Монгол нэг хоёр хэрэгсэл байж болдгоо тэрний юм гарна. Бусад орнууд ч юм бол хоёр хэрэгсэлтэй байж болоод байгаа учраас яваад байна л да бас. Аа Монголчууд сагсны дундаж өндөрч одоо хит юм бэ? Логин гайг өндөр болчихсон шүү дээ. Одоо гайг болчихсон. 90 мэр төгсөн. Зөв бэбил татаад байна шүү дээ. Би татаад байна шүү дээ. Бэбил 80. Би ч 80 хүрэхгүй шүү дээ. Тэгээд би түрүү хэлээд зүйл дээ. 20 хэлээл үгүйсэн байна гэж. Тэгээд шүү дээ. Сагсандаа бол нэг намхандаа ордог шүү дээ. Тэгээд 80 нэг 80 идэл байгаа хөө. 88 болсон бах уу? Өө нэрээ. Нэг юм асууя. MVP сэргэлэн төгсөн шүү дээ. Тэгсэн чи азаа төгсөнгүү гэж амар олон. Тийм болоод. Тийм ярьсан. Тэрэн дээр азаа нэрээ юу гэж бодож байна. Тэгвэл одоо тийм сэг авс баяртай л байдсан шүү дээ. Гэтэ хүмүүс тгээ яриад тахаар нэрээч тийм юм уу гэж бодох. Тэг бүр айгүй их тийм хуваагдсан байх. Тий. Тэр яг нэг юу л байгаа хэл та. Нэг лиг зохион байгуулж байгаа одоо энэ хүмүүсэл юу л өөрсдийнх нь ажлаа дүгнэлтлэх хэл та гэж би бодож байна. Тэр хүмүүс тгээд байсан шүү дээ. Яа тэр нэг удирдал яг удирдлын туршид бүтэн тоглоод бага авраг авахулсан гэдэг утгаараа л сэгэд өгч юм болоо амжилт гаргасан гэдэг утгаараа сэгэд өгсөн болоо гэж бодсон. Бусдаар бол яг тоглолт яг авж явж байгаа бүх юмараа ингээд харахад угаас л азал байсан. Гэхдээ яг нөгөө зохион байгуулж байгаа хүмүүсээ бас нэг тийм юм байна тий. Тэр чинь Монгол цанг гэсэн шүү дээ. Бас нөгөө нүдээ авсан гэхээсээ илүү цаг нь болсон шагнал байлаа. Тэр хэцүү юм. Эхний жилд өнгөж орж ирж байгаа хүүхдүүдийг одоо бөөрлөх ч юм уу тийм юм хэрэг байх уу? Эсвэл нөгөө хүндлэл гэж яддаг шүү дээ. Одоо бүхчүүдийн юм. Юу нэг сакс байгуул шүү дээ хүндлэл. Заах нарыгаар. Байгуул эхний жилд орж ирж байгаа бол бөмбөг авч игэл эхэлсэн шүү дээ. Үхэмдэг үйлгээ. Өчөөч 300-аа шидэх гэдэг. За ахтаны хэд аваад гэж гэлээ. Яг нөгөө ха шидэгч хүний. Өдөр чи тийм дараа жилийн тэр хүүхдэн 2 дахь жилдээ тоглож дахиад шинэ хүүхдэд орж ирэхэд тэр чинь тэгэл тэр хүүхдэд дахиад сургаал авч явах хэрэгтэй байхгүй юу? Тийм. Би болохоор сүүлийн хэдэн жил дандаа нэг сая сүүлийн жилийн тэрний өмнөх 2 жил итүүгэн дээр хамгийн анх удаа дандаа жоох хүүхдүүдтэй. Чи мангар сайн ах бах тий. Аа яг тийм байсан. Тэгэн гоо та эхний жилээ бод эхний жилээ яваад оронгуудаа би шууд яг хаа тухай зөвөр инстиктэрэл шууд жоох ингээл уралч муурлал те шууд бөмбөг авч өгсөн юм уу шууд ингээд шаардал явж байгаа. Тэгэл тэгэнгуйтаа ингээд баг багаар ингээд хүүхдүүдтэй ингээд харьцаад байгаа юм уу ч янз бүрийн хүмүүжлээ янз бүрийн сэтгэхүйд хүүхдтэй ш тэгэл аа за энэ хүүхдүүдээ бас нэг урам өгчэйж бас тэгээд буцаагаад өөрөө ингээд хэстэй юм гэдэг ойлгол. Тэгэл бас дүүнэртэй тэгж юм за ахын да яаж нэг чинь те яаж тоглолч ингээд тэгээрээ гэдэг эвтэх яриад тэгэнгуйт өдөр чи өөрөө буцаагаад оо аха ингээд ах уу ихүү гэл ороод ирдэг. Тэгээс л ер нь байх хэвэл юм шиг үү? Манай мууш өгч нь дүүндэр нь сайх гэхээс илүү гоё яах гэдэг нь шүү дээ. Гоё гоё мундаглаг мөнхтэй ах гэдэг. Мөнхтэй ах. Гоё ах чинь маа тоом л ах та. Яасан бэ гээ? Оо тэгээ. Нөө манай амд гэдэг Японд байдаг сая ах тагсан шүү дээ. Тэрний өмнө жил итүүгнээс. Тэгсэн чинь 30 дугаараа байн байн залгалаас. За зайлуу би энд энэ хүрээд ирэх гэж тэгсэн чинь ам төрөл чи. Яасан гэж тэгсэн чинь гэрн гэдэгсэн чи. За за одоо энэ картнаас авч авчих гээд. Нөгөө тэгэхээр энийгээд карт наваад явсан. Юу бас яасан бэ гэсэн. Бацаач зүгээр байхгүй мө мөнгө төрөй шалгаад тастай. Айгүй хэцүү юм аа. Дүүмүүг аваач тэгээд. Яа. Ашгил ашгилчаад дүүмүүг одоо буцаага аваа болио юм болио. Тэгээд том зүйл. Одоо энэ салын энэ гэдэг. Тэдраа болсон. Энэ хамгийн гоё ахс том л ах шиг байна да сүүлийн жилүүдэд. Монголын хамгийн балер трэш ток гэдэг тоглогч юм байна.
хэрүүл хийдэг гоо. Хүн шатаадаг. Одоо азагийн жишээ нэсрэг тоглож байгаа. Газар өөрөө жишнийх. Газар өөрөө нийлээд тэгж эсрэг байгаа хүмүүс юм уу ярьдаг. Гэн ядаргаатай ингээд тийм хүн байд юм уу ер нь. Ингээд яах юм бэ? Манай дигийнхээ нэг сүүлийн жилүүд хамгийн их амтаа тоомол байгаа. Тоомол биш үү? Тэгээ эсрэг байгаахан үүтэй шүү дээ. Тэ эсрэг байгаахан тэ. Аль аль тэ. Аль аль тэ. Ой зөв өдрөөр уулын үерх байсан шүү дээ. Өөрөө ирээгүй хогчлоо одоо гэсэн яриад авъя гэдэг. Сайн яриад авъя байхгүй. Санчраас нэлээд чимээгүй талтай байна. Тэ санчраас нэг талбай дээр юм ярьдаг. Талбан гадсан юм уу? Талбан гадна аамир штэ, аамир штэ гэдэг. Яасаа яриад байна. Бид яа надаа ой гаргаж баргаад энэ төр аамир юм боллоо. Тэгээд бит иргэсэн. Өөрөө яах гэж ирэхгүй. Гэхдээ монголчууд нэг хоорондоо гэхдээ нэг трэш толк хийгээд гэдэг юм байна. Тийм би энэ шиг нэг тийгч юм гэж бодлоо. Яа нэг шатах тийм байхгүй тийм. Дигонорд бол харин янз бүрийн юм яриа л яваад. Би тэгээ ингэж яддаа. NBA-д бол тэд нар чинь бүхний дэлхийн нүдний анхаарал тагаа хүмүүс гараа зодтолоо гэхэд тэр чинь бөө юм болно шүү дээ. Нэг талаараа бас entertainment ажил хийгээд. Тийм. А Монголд бол гараа зодтолоо хинч таахгүй шүү дээ. Тийм биз дээ. Тийм шүү дээ. Ер нь бол тийм шүү. Гараа зүгээр зодтолно байх юм хинч ямаг болчихсон юм чинь. Чи хараа одоо таа байсан гэдэг. Тэгэхэд чи тэр нэг Майловчин Гарнеттай нэг муудалцдаг тий. Гараал нэг очиж бөөс түүлч толоод 92 мөн зодтолч харагдаад ч угаасаа. Тэрөөжил чинь бас Крис Пол чинь бас Хьюстонгийн хувц. Юу лээ? Аа Клиперс. Клиперс явсаал хөрөмөрөл ороогүй юм болсон. Манай багт иржсэн 12 онд иржсэн Дин Хэдли гээд нөхөр байсан байхгүй юу? 12 онд ирж авраг авчаад. Тэгээ тэрний жараа жил тэр 10 дээр дэглэж зилч хийцээлээ. Юу лээ? 15 онд ирлээ. 5 онд ирсэн. Тэгэхэд ирдэг байхгүй юу? Тэгсэн чинь нөхөр нэг өдөр би гэртээ унтчихсан чинь нэг танхимгүй зугаар байнга залгаад болтгоо. Аваад ярьсан чинь манай нөхөр ярьж штт. Аш би нэг тавны гүүний доор цагдаа зогсоолгочлаа гэдэгхгүй юу? Юу яриад байгаа юм бэ гэдгсэн чинь. Би машинтаа явж байгаа жоохон пи ууцсан байж байгаа цагдаа наваа зогсоочтой явуулахгүй. Чи хүрээ дэрэг чигэл. Оцсон чи өө найзаа 200 унтчих жоохон пи нэг ууцсан. Йоо юу болоод байгаа гэдгсэн чи яасэ гэдгсэн чи энэ манай найз өхний машин байгаа. Йоо тэр үр хатгаа. Тэгээ амар 200 унцсан. Тэгээд яасыг гэхдээ баяр пи ууцсан цагдаан дарс нэг явуулах бодож шийдэд явуулалт. Тэргээ би өөртөө би одоо өчигөөтэй жаалгаа явуул гэж хэлээд явуулах юм байна. Гоё аа. Үндэл бас эдээсч байгаа юм чинь хараг болс тээ. Найз ихний машин унц. Тэгээ найз ихний цагдаан дарс явуулт. Маа найз ихний машин тэргээд. Та зэр их талчсан юм а тээ. Ордонгийн нэжээс хаазаж гарны 200 унц хаазаж гар залгуулж болж байна. За за. Тэгээ 20 нөр хий баригцсан. Тэгээ 20 нөр баригцсан. Баргал монголчин ямар сони юм дэр. Би ганц баруу пи уучаад бай бараг машин явж байгаа зөксөгөөд ухааны юм яах гэдэг. Аашид. Одоо яг өндөр төвчтэй зарим нэг легонорууд Монголд ирээд байгаа шүү дээ. Тэнгүүтлээ. Өөртөө голон дээр энэ тохолж байгаа хэрсэтгэл хангалуун байд юм. Зарим нь тэл буцдсан шүү дээ. Манай талын жил энэ жил ирсэн 3 хараа 3 л буцсан шүү. Тэгэхгүй хүнээсэл болд юм уу багаасаа болд юм уу яа гэдэг. Яан зүрл үү. Зарим нь айгүй дуртай байт юм лээ те. Зарим нь дуртай. Сая манайд ирсэн дээр CJ Giles бол дараа жил ирнэ л гэж хэлсэн. Тийм. Айгүй сэтгэл хангалуун буцсан шүү. Тэр чинь бараг 70,000 юм шүү сарай. Үгүй хаа. 14 оны 3500 доллар ирсэн гэж хэлсэн. Угаасаа сарын л 3500 юм шүү. Гэтэ яг нэг уур амьсгал гоё байхад нь ирээд явчлаа л та те. Тийм. Тийм. Улиралт бол үзэгч багтаа үеиг бол тэр хүн мэдрээгүй шүү дээ. Тий, тий. Тий. Тэгээ бас ер нь олон газраар ингээд тоглоо яваад тоглолцсон юм уу чинь бас ажиллаач мэддэг. Бас илүү арцгаж гэсэн амар юм байл. Илүү бас нэг мэрэгжлийн төвшөнд очицсан. Тий, тий, тий. Одоо нэг доройч нэг 4-5 оронд очиад тоглолцсон хүмүүс чинь тэгээд нэг асуудал гаргаад байхгүй. Одоо чинь нэг анх манх ирж байгаа усуд нэг жоохон асуудалтай ч юм уу, таалагдах бол буцсан байрий гэдэг ч юм уу. Нэг хөө өнөөсөө, яг л хөө өнөөсөө болж. Тэр нэг салин малингийн асуудал айгүй их гараа шиэрлэгдэл хийсэн шүү дээ гадны тоглогч шүү дээ. West дээр л Архангаа гээд Алтан Дормд гээд нэг яриад шүү дээ. Тийм тийм тийм. Тэр орон тийм байгаагүй бах уу. Цалин мөнгөнөө бүгдийн хөрцөлт хуцаанд өгсөн шүү дээ. Гэхдээ West ч өөрөө цалингаа өгөхгүй тоглохгүй гэж суулсан. Тэгээ нэг юм байдаг байхгүй юу? Одоо ингэж чаа бид нар гэрээ хийсэн байгаа те. Гэрээ хийсэн байнгут чаа нөхдүүд ингэдэг байхгүй юу? За плей-офф эхлэх гээд бүх юм хаагдсан шүү дээ. Цалин цохмох. Тэнгүүд би явла цалингаа нэмэгдэх байхгүй юу? Гадных нь уу? Тийм. Тим тоглогч нар байгаа. Гэтэл яг би Вест гэдэг. Ер нь гаас нэг тим тоглогч байдаг. Тэнгут тэрэн дээр бид нар бас хариу өг боломжтой байхгүй юу? За окей, цалин гэж нэмье. Тэнгут гэрэн дээр наврга авалт эднүрийн бонус гэсэн байгаа шүү дээ. Тэгээд
Тэгээд дуусангууд нь өгөө чиний бонус чи гэрээгээ зурцсан. Бид нар гэрээгээ зурчихсан яа. Тий. Бас тэгч хариуг нь өгөхгүй бол бас болохгүй байхгүй нөхдөө. Тэгэхгүй тэд нар дандаа одоо ер нь нөө нэлээ мэрэгжлийн болцсон тийм тоглогч дандаа тэгж байгаа байхгүй. Аншад энэ жил манай багт ирсэн Ар Уолкер гэдэг нэг европ нөхөр байхгүй хаалцсан. Тэр ирэнгуута бид нар ингээд сар сараар нь цалингаа хөрөнгө гэрээ байгуулж байгаа байхгүй. Тэгсэн шууд нэг өдөр бэлтгэрсэн. Би 7-7 хоногоор цалингаа аамарна. Тэгэхгүй би бэлтгэлд орохгүй гэж байгаа байхгүй. Тэгээ яг плей-офф эхлэх гэдэг нөх трейд мэл бүхэн хаагдгаад ярьж байгаа. Үгүй бид нар тех боломж байхгүй гэсэн. Дүгүүд би буцна. Тэгвэл би 7-7 хоногоор л аавна. Тэгээ одоо өнөөдөр энэ 7 хоногийн цалин миний өнөөдөр миний цалин үг. Тэгэхгүй би буцлаа. Шууд ингэ шалтаж байгаа байхгүй. Тэгин гоц бас ийм бай бүх юм ингээд аа за. Ингэж байгаа юм шиг байж бас болохгүй байхгүй. Тэгээд аль аль талдаа ерөөхдөө ийм их асуудлууд байгаа л да. Яг зүгээр бас тим шантаж хийж байгаа легионер тамирчид бол ерөнхийдөө манай одоо жишээ нь багийн тамирчид эзэд ер нь тийм дургу аа. Зүгээр ингээд сэтгэлээрээ одоо ингээд тохиролцоол хэрсэн ярьсан юм ингээд ярилцаал ер нь Монгол хүн ч бас нэг тийм зам байдаг шүү дээ ер нь. Өөртөндөө сэтгэл гаргаад байвал бас тэр дүүгээл бас ингэ хий боддог. Ер нь тийм манайх ч бол тэгсэн шүү дээ. Тэсээ хоёр ард авраг авсан ингээд хоёуланд нь 5-5 сая тэр нэмж өгөө явуулсан шүү цалин дээрсэн. Оо юу бас өндөр ир тийм ээ тий. Сард 5000 төгрөг бас тий. Үштэй. Өөрхөө явуулж байгаа. 13 сая төгрөг гэсэн. 13. Тий. Ер нь бол тэгэл нийт багийн төсөвчөнд ер нь тэгэл легионер тамирчид л байгаа л ер нь. Дийлхэн 3 4 легионер авчирч чинь сарын багтаа л 2500 доллар хэрч. Тэгээ 6-7000 доллар авчирч. Нэг нь бол яг амжилт гаргаад багийн төлөө яваад ингээд тултал явъя гэсэн легионерд байгаа. А нэг нь бол энэ дээрэл гоё мөнгө өгөөгээл зугаацаал тасарч тултал. Тэгэл зүгээр өөрийнхөө бичлэгийг хийгээ гоё хийгээл тий. Тэгэл болдог бол нэг EVP MVP бүхөдийн тоглолтоос аваач юм тий. Тийм их хоёр яан зоо байхгүй. А нэг нь бол яг багийн төлөө амжилтын төлөө зүгээр юу ч болж гэсэн яг нэг юм хувийнхаа чанараар явж байгаа байхгүй. Тэд гадныхан шиг одоо оюутны лиг 10 жил мэлдэ амар од гялдж байгаа л одоо энэ дэдлиг рүү ороод сургууль болчихдог гараад байх уу? Одоо оюутны лигтээ од те байж байгаа л. Үн байгаа байгаа хөө. Гой гой өсвөрт айн гой гой байсан тоглогч нар их орсон шүү те уг нь. За. Ирээд манай юм өсөж жил дандаа өсвөрийн лав дандаа сайн тоглогч хүмүүс л орсон шин. Тэгэл одоо нэхэнхэн тоглох байсан. Шийдэл тэр баг юм байна те. Ямар шуург. Аа шуурч байгаа бас шуурч дээ одоо энэ хайцсан. Тэ амар байсан шүү. Хасдлаа байсан нэг гэсэн. Нилэн баг магадаас л. Одоо Френц лиг 2 дээр л тоглож байлээ. Манай баг эсрэл тоглож байна. Аль лигтээ намхан тоглогч нар нь наслт нь лигтээ арай баг баху. Гүй юу би буруудаж гинэ. Амжилттай тоглох нь уу? Тэхүүл гэдэг угаасаа л. Тэ. Жохон хөвгч нас нь яваад хурд хүчтэй байхгүй бол гэх юм бол. Тэгэл энэ хурд багсуул тэгэл бас. Тэгээ намхан ч хэцүү болчихж байгаа байхгүй тэ. Бэбигийн хорд яаж ирэв? Бэби ч нэг атлет болохоор идэг байх тийм. Өндөр хүмүүс бол тэр хэсгийг л араглаад нэг жоохон тоглоал байх байх л та. Аа. Тий, тий. Харин аж лигт тийм. Мошо хийдэ өндөр. Би яг 90 л ав. 89 90 авчихлаа. Газаа. Газаа шиг 92. 92. Аа, 95-6 гэдэг мошос. Өнөшлөө манай. Манай дээрээсээ 2 ч тийм. Боогоос 92 л ав. Боогоос өндөр шүү дээ. Боёгоос үл намхан шүү дээ. Яаж төцнө? Тэгээд гот хамгийн өндөр нь тоо. Монголын хамгийн өндөр сагсч нь бэлгүү. Бэлгүү юм уу? Тийм үү. Бэлгүү л өгс. Олсон үгүй шүү. Гэ одоо Цэгка ожи хоёр ч өндөр үү? Цэгка ожи яг хоёр шүү дээ. Хоёр. Яг л тоо ожи хоёр яг л ажиллах юм байна. Энд олон шаарлах юм байна. А тийм шүү дээ. Дасгалжуулагч та багийнхаа лидерт загнуулсараад карьер нь алгуулсан. Бөлөөлгээ шамтарцсан уу? Одоо жишээ нь драфт дээр нэг мэгээр орж ирдэг шүү дээ. Одоо жишээ нь Квэми Браун ч тэгдэг шүү дээ. Миний карьер ерөөсөө Джордан алсан гэж. Вашингтонд орж ирэхэд нь Джордан байсан. Хм. Нүүр нүдгүй загнад байсан. Стоолн 10 жилээсээ бүр амар од орж ирсэн шүү дээ. Нэгээр савгагтал бүр амар орж ирсэн. Тэгээд Джордан зүгээр битүү загсан биш үү? Тэгээд Вашингтоноос арай гэж явлаа гэсэн Коби дээр ирсэн шүү. Ууса жоох нь бол угаасаа юу юм бэ лээ те? Угаасаа тэр тоглогч тэр бацаануудыг бол алдсан юм бэ те? Юу тэр сайн сүүл нь Шарлот жиг нагт тэрээс дагтдаа нөгөө ч очоод гайхаад ингээ хараад энэж мэнэсэн ч өөдөөс нь шууд царайхны хөвөрлөн харагдаж байхгүй. Дагтдаад ингээ гайхаад царай харсан чи Жорд өөдөөс нь юм хэлээд тэгсэн нөгөө ч царай нэг сонир болсноо. Тэснэ худлаа өнгөрөнгөөтэй худлаа ярьж мэнэ гэдэг. Жорд сон бүгдийг нь алдсан юм. Харин нэг карьер алт гэдэг юм л шүү дээ. Бас алхал байхад өөрө өндөр төвшөнд тоглож байсан юм чинь тэгээд танаанд нэцгүй бол
багчид зайл. Өндөр төвч өндөр төвчний л юм нэхэж штэ. Тэ, өндөр төвчний л юм нэхвэл гүд тэ. Багийн эзэн нэг тэ, тэ. Багийн эзэн байдаг, саксных нь гадна байдаг. Эсвэл түр их юм биш гүд тэ. Тэгээд мяа мигээд тэм бол муу ч юм уу мяа сты яа юу. Шамарат. Маа тийм байхгүй штэ. Азаад ихгүй штэ. За яриач. Тэр нь бол нөгөөтг нь бүр манраа тэ. Азаг айч. Яха мэдхий болоод. Энэ бол их загнуусны буруу гэж байхгүй шүү дээ. Монгол хүнд бол ер нь ялангуяа ер нь тийм байж байхгүй бол тэгэл манайх ч мэдж байгаа шүү дээ, тийм. Нэг волейболын нэмцэнд ороод ороод ч явахтай замын сууж хагаад замын сууж хагаад намайг гаргахгүй. Тэгэхээр ингээд волейболч ингээд байралтай юм биш 1 2 3 4 5 6 гэж 6 бүгдэнд нэр өгчихсөн. Тэгсэн чинь дасгал зүйлсэн гахтаа чи намайг 2 дээр очиод 2 дээр хааш уу гэдээ намайг тэгэхгүй. Хүн тоотлох юм бол хаагараа гэж. За гэл лагаар тэгэх. Тэгэл 2 дээр нь очиод зогссон чинь хажуу талбай дээр байсныг гарна. Чи дөрөлөө гэх юм. Дөрөлөө нь явдаг байхгүй. Дөрөлөө нь явсан чинь хөөш гол руу гэдэг. Гол нь очисон чинь хөө чиш дөрөлөө болдог. Дөрөлөө явсан чинь яг манаа хүн ингээд өргөж байгаа байхгүй. Манаа дотлогч хоног үсэрч байгаа байхгүй. Холтоорой гэд. Би хайчгүй бай гэдэг доор нь ингэж барыг миний карьерийг тэгээ дууссан байх байна. Гараа талаа. Тэр бүр хайчга очих болохоо зүйл. Чи хоёрлоо дасаж уусан хоёр гэ гараад. Гарсан чинь дөрөлөө яв гэд. Дөрөлөө бас гол руу яв гэд. Гол дээр очисон чинь холтор гэдэг. Холтсон чинь хойноо дотлохгүй хүн үсэрч байгаа шүү. Би нэг хүний дотлож байгаа хүний замд нь зогссон. Холтоорой гэдэг өгөөд амар орж ирж байгаа. Би одоо хайчих юм байж гэсэн. Энэ тийш өстой ойлгохгүй спортл. Энэ нэг саксмакс тоглохоор чинь урагшаа авсаар гадаа чи дотхорын нэрчлэгдэх юм биш үү, тий? Йоо, өстой хэцүү юм билээ чи. Тэгээд шууд нэг талбай дээр нэг 5 секунд гараад нэг дотлохоноо гараад буцаа солигдоос. Би бас яг нэг тэмцээн дээр орсон шившиг байлаа. Яг волейболын тамирчид нь хоёр үлнээс тесрэлт амир гэдэг юм шиг. Хоёр үлнээсөө дэше. Тэр нь амир гэдэг юм шүү. За. Дуусах уу? За тэгээд. За тоомыг муулаад. Ирэх хүмүүсээ муудаад хайчлаа яваа.